Буянаа арт нэрээр олон улсын тавцанд зурсан зургуудынхаа үнэлгээ 50 мянган ам доллар давсан Буянхишиг 2020 оноос хойш хилийн чанад дахь карьераа эхлүүлжээ. Тэрээр Art of UB галерейгаараа дамжуулан их хотын соёлын нэг чухал хэмжүүр болох тансаг VIP орчинд зураг зурангаа DJ set сонсож, найзуудтайгаа вайндан хөгжилдөж, уран бүтээлчдийн бүтээлээс худалдан авах боломжийг олгосноороо шинэ соёл түгээж чадсан. Улаанбаатар хотын хамгийн өндөр цэгт террастай тансаг галерей нээсэн Буянхишгийн үзэсгэлэн өдгөө бүгд найрамдах Солонгос улсад гарч байгаа бөгөөд Солонгосын одууд түүний зургаас худалдан авч Инста орчинд тэрээр үзэсгэлэнт Монгол зураач бүсгүй гэдэг өнцгөөрөө хэдийнэ танигдаад байна. Буянхишиг Miami Art Basel Context болон дэлхийд 10 гаруй топ үзэсгэлэнд оролцжээ. Дэлхийн топ 3 дуудлага худалдаанд Буянхишиг үнэр хоёр нэрээр Philippines Auction дээр тэрээр мөн гарч ирэх болсон байна. Тэрээр энэ удаад Scottsdale Ferrari Art Week 2026 тансаг зэрэглэлийн шоунд оролцохоор зэхэж байгаа аж. Уг шоу нь Ferrari Luxury Lifestyle хосолсон ивент бөгөөд олон улсын 100 гаруй галерейн уран зураг, баримл, contemporary болон fine art үзэсгэлэн, Ferrari болон бусад тансаг зэрэглэлийн автомашины үзүүлэн, fashion show, соёлын тоглолт, хөрөнгө оруулагчид, урлаг сонирхогчид цуглардаг гэдгээрээ алдартай. VVIP тодтголтой уг шоунд зөвхөн автомашин худалдан авсан хүмүүс уригдан үзэсгэлэн үзэж сонирхон уран зургийн худалдан авалт хийнэ. Буянхишиг Монгол улсынхаа нэрийг дэлхийд гаргаж 2016 оноос хойш хичээл зүтгэл нь өнөөдөр олон улсад хүндлэгджээ. Дэлхийн хэмжээний баячууд нэг дор цуглах, уулзах энэхүү боломжийн төлөө Art of UB галерейгаар Монголын томчууд эргэлдэж байгаа сурагтай. Тэгэхээс ч аргагүй. Оролцох галерей зураач нь дэлхийн хэмжээнд аль хэдийнэ бүтээл нь үнэлэгдсэн цуглуулагчид авсан байхаас гадна шалгуурт нийцсэн байх ёстой бөгөөд урилгыг зөвхөн галерей руу илгээдэг байна.